Боловсролын багц соёлын төслийн цахим хилцүүлгээр өнөөдөр 21 аймаг нийслэл 9 дүүргийн боловсролын байгууллагын удирдлага багш ажилтны төлөөллийн саналыг сонслоо. Цахим хилцүүлэгт Монгол улсын ерөнхий сайд хүрэл зүйн оролцож боловсролын салбарын тандан хэлэхдээ Монгол улсын засгийн газраас дэвшүүлсэн хөгжлийн бодлогын нэг чухал хэсэг нь боловсролын эргэцүүлэн шинжилгээний асуудал юм а. Энэ хүрээнд боловсролын зорилгыг хөгжлийн хэрэгцээ шаардлагад нийцүүлэн шинжлэх багшийн арга зүйг сургахаас суралцахыг дэмжигдүү чиглэсэн дэлхийн нийтийн боловсролын хөгжлийн чиг хандлагатай уялдуулан өөрчлөх цахим жилжилт, цахим боловсрол, зайны сургалтын эргэцүүлэн шинжилгээ хийх шаардлагатай байна. Боловсролын чанарыг сайжруулж, ирээдүйн Монгол хүний төлөвшөл, ёс зүй, хүмүүжил, мэдлэг чадварт анхаарах цаг нэгэн тулж бид үүнийг улсын хөгжлийн бодлого, засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөртөө тусгаан ажиллаж байна. Сургалт хүмүүжил хоёр бол нэгдмэл зүйл гэж харж байгаа. Улс орны хөгжүүлэх гэвэл хүнээ хөгжүүлэх, харин хүнээ хөгжүүлэх гэвэл багшаа хөгжүүлэх ёстой. Өнөөдрийн хилэлцүүлж байгаа боловсролын цогц хуйлд боловсролын харилцаанд оролцогчдын эрх үүрэг, хариуцлага, нийгмийн баталгааны талаар оновчтой тодорхой амьд хууль болгоход та бүхний үүрэг оролцоо хамгаас чухал гэдгийг онцолж байна гэсэн юм. Боловсрол шинжилгээ ухааны яам, Улсын их хурлын боловсрол соёлын шинжилгээ ухаан спортын байнгын хороотой хамтран орон даяар боловсролын багц хуулийн төслийн хилэлцүүлгээр санал авах ажлыг зохион байгуулан ажилласан байна. Хуулийн төсөлтөд холбогдуулан өнгөрсөн 11-р сарын 5-ны өдрөөс эхлэн боловсролын байгууллагын багш, ажилтан, албан хаагчид болон олон нийтэд санал авсан энэ цахим санал асуулгад 56,617 хүн хандаж өнөөдрийн байдлаар 24,299 санал өгөөд байна. Өнгөрсөн 10 хоногийн хугацаанд хийсэн 21 аймаг нийслэлийн 9 дүүргийн цахим хилцүүлэгт нийт 5,632 багш оролцож саналаа ирүүлжээ. Улсын хурлын Монгол